Дэлхийн нийт зөвлөгчдөд олон улсын сүлэгчдийн баярын өдрийн мэндийг дэвшүүлж, ерөөлийн сайн сайхныг хүсэн ерөөе. Шинэ номын тэмдлэг нь 2001 оны 7 дугаар сард Туйвлын шинэ зууны эмнэлэг нэртэйгээр дотрын чиглэлээр хэвтүүлэн эмчлүүлэгчдэд зориулж 10 ортойгоор байгуулагдаж байжээ. Мөн Монгол улсын анхны хувийн эмнэлгүүдийн нэг гэж хэлж болох юм а. Тус эмнэлэг нь байгуулагдсан цагаас бөөрийн эмнэлэг гэж салбартаа олонд танигдан 2007 оноос 90 эмнэлэг нэртэйгээр 20 ортой, 2012 оноос 60 ортойгоор үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн ажиллаж иржээ. 2019 оноос Шинон Мед эмнэлэг нэртэй болон Энэтхэг Япон улстай хамтран үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн ажиллаж байна. Манай хамт олон 2006 онд Эрүүл мэндийн яамнаас магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг болж 2010, 2012, 2015, 2018 онуудад магадлан итгэмжлэлийн эрхээ сунгуулан үйлчлүүлэгчдэд сэтгэл дэвсэн ажиллаж байна. За, сайн байцгаана уу, Шиномедийн сувилагч сайхан бүсгүйчүүд минь ээ. Сувилагчдын баярын өдрийг тохиолдуулан та нартай мэндчилгээ дэвшүүлж байна. За, ингээд та бүхэндээ зориулж дөрвөн мөр бичсэн юм аа, тэрийг уншиж сонирхуулъя. Ариун сайхан үйлсдэн гэвэл ачит сувилагч та нар билээ. Ариун үйлсэд эмч нарынхаа алтан гар нь та нар билээ. Сувилагч гэдэг тэнгэрлэг нэрийг сурсан мэдснээрээ өргөн явдаг, өвчтөндөө ээлтэй зөөлөн гартай, эмчдээ түшигтэй сайхан сэтгэлтэй сувилагч та нарынхаа баярын өдөр бэлэг бэлгийн дээд баглаа цэцгээр мэндчилье, үг үгийн дээд баярлалаа гэдэг үгийг өргөе. Сайхан хамт олныг бүрдүүлж, сэтгэл югаан зориулж Шинон эмнэлгээ алдаршуулъя, шинэ эмнэлэгтээ удаан жил ажиллаарай. Та бүхэндээ баярын мэнд хүргье. Сувилагч та нартаа хамгийн сайхан аз жаргалыг хүсээд сувилахын баярын өдрөөрөө жаргалтай сайхан байгаарай гэж хүсэн ерөөе. За, өнөөдөр олон улсын сувилагчийн өдөр Шиномед эмнэлгийнхаа нийт сувилагч тусгай мэргэжилтнүүддээ ажлын өндөр амжилт, амьдралд нь аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгэхээр манай Шиномед эмнэлэг маань 2001 оноос туйвлан нэртэйгээр 3 сувилагчтайгаар анх үйл ажиллагаагаа эхэлж байсан бол өнөөдөр Шиномед эмнэлэг 12 сувилагчтай болтлоо үйл ажиллагаа маань өргөжин тэлж эмнэлгийн тусламж үйлчилгээ ард түмэндээ хүргэж байна. Энэ их одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ болон судалгааны тусламж үйлчилгээний маань хамаг гол ачааллыг үүрч, ачааллыг дааж, энэ одоо үйлс буянтай их үйлсийг гүйцэтгэж байдаг сувилагч тусгай мэргэжилтнүүд та бүхэндээ дахин дахин ажлын амжилт, амьдралд нь аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе, сайхан баярцгаагаарай. 2001 онд үндсэн сувилагчгүйгээр 10 ортой нэг гэрээт сувилагчтай үйл ажиллагаагаа эхлүүлж байлаа. Манай анхны сувилагч нар Дэлгэрмаа, Энхмаа, Алтанцэцэг, Ширчмаа, тусгай мэргэжилтнүүдээс Хуат, лаборант Оюунсүрэн гээд ахмад уюуд маань манай эмнэлгийн түүхийг бүтээлцэж ирсэнд гүнээ талархаж явдгаа илэрхийлэх зүйтэй байх. Диализийн тасаг 2007 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд сувилагч Бямбасүрэн Сатийгул Гэрэлмаа нар ажиллаж уг тасаг маань бөөр орлуулах эмчилгээг амжилттай явуулж эрсдэлгүй алдаа зөрчилгүй үйлчилгээг ард иргэддээ үзүүлж байна. Дурангийн кабинет нь 2018 оноос жигд үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд дурангийн мэргэжсэн сувилагчаар Түмэн Өлзий ажиллаж байна. Яралтай тусламжийн тасагт яаралтай тусламжаар мэргэшсэн номин сувилагч мөн ажиллаж байгаа юм аа. Манай эмнэлэг нь одоо үндсэн сувилагч 15, эмнэлгийн тусгай мэргэжилтэн 4, гэрээт сувилагч 2 тус тус ажиллаж байна. Та бүхэндээ олон улсын сувилагчдын өдрийн баярын мэндийг хүргэж байна. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Шиномед эмнэлгийн зохион байгуулах комиссийн зүгээс нийт эмнэлгийн сувилагч, эмнэлгийн тусгай мэргэжилтэн та бүхэндээ олон улсын сувилагч тусгай мэргэжилтний баярын мэндийг хүргэе. Ард түмнийхээ эрүүлэнхий манаанд бат зогсож байдаг, ажлын ихэнхийг нугалдаг, халуун сэтгэлт хайртай хөөрхөн сувилагч, эмнэлгийн тусгай мэргэжилтэн та бүхэндээ олон улсын сувилагч нарын баярын мэндийг хүргэе. Бид та нараараа үргэлж бахархаж явдаг шүү.